Сэндийн инх бот. Контрол комендатор нэвтрүүлэг. Лав гараг бүр 20 цаг 30 минут. За сайн байцгаана уу хүмүүс үзэгчдээ. Комендатор нэвтрүүлэг шинэ дугаар эхэлж байна. Энэ удаагийн зочноор Монгол хүний товчон гэдэг ном зохиосон. Номын зохиогч. За хүн намын ерөнхий наримч дарга ганд болоо оролцож байна. Та сайхан хаварч байна уу? Сайхан. Та сайхан хаварч байна. Хаварч байна. За юуны өдрөнд танд одоо шинэ ном одоо бичиж бүтээж одоо хэвлүүлж олон төмний одоо гар дээр үүсгэн баяр үргээ. За баярлалаа танд. Намааг бас энэ өөр их нэвтрүүлэгт энэ ярилцлаганд урьж оролцуулж байгаа их баярлалаа. За энэ номын хувьд бол ингээд Монгол хүний төвчөн гэдэг энэ ном бол бас найдлаа ган тулга дойрч хамт гэдэг. За хүн намын одоо гурван дарга тий гурван даргын одоо ингээд зөвхөгчтэй боловч дотор нь олон зөвхөгч оролцсон. Бас юм өөр өс ном байгаа. Тий. 28 31 оролцсон. Тэгсэн. Тэгээ номын нээлтэн дээр очижсэн бас сонирхолтой болж илээ. Тэгээ энэ номыг харахад бол юу юм бэ шүү дээ. Ерөнхийд ийм бас энциклопедич харагдж байгаа байхгүй юу? Тий. Тий. Тэгээ чанараараа тийм ээ. За тий. За энэ ном их онцлогтой юм. Нэгдүгээрт их олон хүн оролцсон. Тэр 20 31 хүн оролцсноос 28 хүн өөрөө 28 орны туршлагыг судлаад тэгээд нэгтгэж гаргаж ирсэн. Тэр утгаар бол энциклопед. Одоо би ч гэсэн энэ 28 улсыг бүгднгийн одоо уншаад тий ойлгоод ингээд яриад явах одоо боломж байхгүй. Мэдээж дараа нь одоо тухайлсан нэг улсын жишийг аваад үзье. Тэд нар яасан бэ гэдэг зүгээр эргэж харж болдог тий. Тэр утгаар бол яг энциклопедийг. За бид нар ер нь энэ номыг яагаад ер нь энэ ном бичүүлсэн юм бэ гэдгээс нэг товчхан яриа л да тий. Ер нь. Тэгэхээр бид нарт тавигдсан одоо даалгавар гэх юм уу асуулт бол Монгол төр мухардчлаа, мухардалд орчлоо. Энийг ерөөсөө бид нар бүгдээрээ ер нь Монгол хүн бүр мэдж дээ тий. Энэ өнөөгийн байдал тий. Өнөөгийн харуулж шүү дээ. Харуулж байна. Улс төр, эдийн засаг тий. Бүх салбар мухардсан. За мухардсан. За энэ байдлаас яаж гарах вэ гэж. За тэгэхээр бид нарын энэ ном зохиосон яг энэ санаачлагдсан, санаачилсан манлайтгчтэн гэх юм уу да тий. Бид нарт нэг онцлог байна л да. Юу вэ гэхээр бид нар ер нь юу чаддээ. Тэгэхээр бид нар энэ 70-аад оны хүүхдүүд бүгдээрээ за хүүхдүүд байх одоо залуучууд одоо арай хөвсөрч энэ дөө тий. Гэхдээ бид нарын нэг чаддаг юм гэх юм бол бид нар өөрсдөө эргэ харсан ч гэсэн бид нар аль нэг асуудлыг аваад дүн шинжилгээ хийгээд тэрэн дээрээ дүгнэлт гарах энэ чадвартай. Яг тэрийгээрээ л бид нар одоо амьдарч байна. Тухайлбал би одоо үнэлгээчин бизнес үнэлгээ хийдэг. Тухайн компанийг судлаад өнгөрснийх нь судлаад, одоогийн судлаад, зах зээлийн судлаад тэгээд энэ дээрээ ирээдүйн дүгнж бичдэг тий. Актуарч мэрэгжилтэй, даатгалын санхүүгийн эрсдлийн тооцоолыг нэгнэр гэдэг бид. Одоо маш чухал одоо шинжээч биш тий. Тий, шинжээч. Энэ төлөвөө заа хэлж өгнө. Яг тийг. Тэгэхээр бид нар ийм чадвартай хүмүүс. Тэгээд тэр даалгаврыг Монгол төр мухардчлаа гэсэн өнөөгийн нөхцөл байдал бид нар чаддаг юм аа гэж. Хүн чинь ер нь чаддаг юм аа гэдэг. Тэр тийм болохоос нөгөө намтар их чухал байдаг тийм ээ. Тэг намтрыг хараад угаасаа хулгайч хүмүүс бол илүү их сайхан юм гарна гэж хүлээг хэрэггүй шүү дээ. Ямар гоё ярьж ирсэн ч гэсэн тийм байхгүй. Тэгэхээр энэ ном бол ийм тийм учиртай юм. Тэгэхээр бид нар тэр судалгаа шинжилгээ эднэр хэрэг дүн шинжилгээ хийхийн тулд нэгдүгээрт сая таны одоо яриагаа эхэлсэн энэ олон улсуудыг бид нар авч судалж үзэх зайлшгүй хэрэгтэй. Энэ бол угаасаа энэ танин мэдхүйн судалгааны арга нэ, тийм ээ. Бусдын судалгаа чинь харьцуулалт болно. Харьцуулалт хийж үзсэн тийм ээ. Хоёрдугаарт өнгөрснөө заавал хар. Тэр бол заавал одоо ялангуяа энэ танин мэдхүйн судалгааны арга барил нь тэр тийм өнгөрснөө мэдхгүйгээр ирээдүйг таамаглах гэж оролдох ямар ч үндэс байхгүй. Тэгэхээр яг тэр үднээс бид нар энэ өнгөрснөө бүр энэ хүний өвгдөөс одоо 21-р зуун хүртэл монголчууд бид юу юм хийм бэ? Ямар хүсэлтэй хүмүүс юм? Тийм байсан юм уу байгааг бид нар хийе тэгээд. За бид нар бол за тэгэхэд ийм юу та утгатай ийм арга барилаар бичигдсэн ном болохоор тэгэд яг ийм арга барил дээр үндэслээд ирээдүйд ер нь яах ёстой юм бэ гэдгийг гаргаж ирж байгаа болохоор нөгөө нэг яригдээд байгаа. Ер нь бол бид хинбэ гэдэг те. Одоо би сая бас өнгөрсөн бас би хэлжээс бас нэг ярьсандаа хэлжээсээ. Голливуудын од. За бас Монголд ирээд бас монголчуудаа уулзаад монголчууд асуугаад байсан байхгүй юу? Та нар хинбэ монголчууд хинбэ гэж асуугаад байсан. Манайхан тал руу хариулж байсан байхгүй юу? Тэр хүн бол нэг зүйл хэлээд байсан байхгүй. Ер нь та нар одоо ингээд түүхээ сайн мэдчихэж байгаа бах тий.
та нар хин бэ хин байсан бэ одоо хин болчихоо гэдэг аахгүй тэгэл тэр чинь айгүй том дохиогс байхгүй дэр тэгээд за сая номны одоо дараагийн бүлгүүдийг ярих юм бол энэ дээр үндэслэж байгаад одоо үндэстнийг цогцлох төрийг цогцлох гэдэг ийм ойлголтууд байна ийм ухагтгуун байна ийм арга барил байна тэгэхээр яг энэ дээр орж ирэхээр бол одоо юу гэдэг нь одоо бас л яригадаад байгаа үндэсний ижилсэл гэдэг ойлголт дээр байна. Тэгэхээр тэр асуудлууд руу орохоор бид нэр яг тэр бид хинбэ гэдэг нь би хинбэ гэж харахаас илүүтэй мэдээж өнөө цаг дээр ярихаас гадна өнгөрснөрөө заавал ярих хэрэгтэй болж байна. Тэгэхээр монголчуудыг ингээд түүхээ аваад хэсгэр бид нар бол түүхчд биш шүү дээ. Гэхдээ бид нар түүх рүү яах гэж өнгөж харж байгаа юм бэлээр өөрөө өөрсдөө хайж Тэг ер нь энэ өөрөө олох хэрэгтэй тийм өөрөө олох хэрэгтэй бид нарт ер нь хэний хэм болчих вэ хэм байгаа хэм болчих вэ гэж. Тэгэхээр их сонирхолтой одоо сургамжууд бид нар олж харж байгаа юм л да тэрийг өөрсдийнхөө нүдээр судалж үзээ. Тэгэхээр энэ номны ихний бүлэг нь маш том бүлэг байгаа. Тэр нь түүхийн тийм болсон үйл явдлыг он дараалаар нь бичиж орхичод зүгээр юм болж байгаа гэх утгатай биш юм. Тухайлбал одоо би нэг юу эндээс нэг жишээ хэлээ л да. Одоо жишээлбэл Их Монгол улсын үед Монголд аялж байсан одоо Плано Каприни 1246 онд ингэж хэлсэн байгаа. Тэд бурхан шүтэн гэхдээ залбирах уу юу магтах ямар нэг зан үйлээр түүнийг тахидаггүй гэдэг одоо бидний нөгөө яриад байдаг шашин шүтлэгтэй тэгж одоо хүлээстэй хандаг гэдэг. За тэгээд цаашлаад ингэж байгаа. Монголчууд эзэндээ үнэнч тэднээс урвахан бараг өгөө. Хоорондоо атааж өгөө аман хэрүүл үгүй хизээц зодтолдоггүй хулгай дээрм үгүй эхнэрүүд нь журмаа сахидаг Монгол хүний тийч тодорхойлж ирсэн бол заа яг дарааг үлдсэн дэрн маш сайхан тодорхойлтой шүү дээ 20 дугаар зууны ихэр ямар болцсон бэ гэсэн чинь зүгээр одоо манай нэг ламдрыг хэлсэн байна энэ Николас Поппе Монголд 1926-29 онд хоёр удаа хэлсэн байдаг бичгтээ ламнар сахил санаараа дагхан ховор Эрдэнцүү хэдэ ойролцоо байх гэрүүдэд ламдрыг айлцдаг бүсгүүчүүд эмгтээчүүд суудаг Монголчууд бохир залхуу гэдэг ингээд шалуур тодорхойлтол шалуур тодорхойлт гарчиж байгаас тэгэхээр шалуур үнэлгээ тий шалуур үнэлгээ тэгээд ингээд үц тэгээд эндээс ингээд харах юм бол бид нар юу гэдэг юм Монгол хүмүүс чинь нэг ингээд тогтцсон нийгэм биш байгаа байхгүй тэгэхээр бид нар хизээ тэр улсад эмх зэгцэн дорн тэр нийгэм тэр аяра одоо энэ чинь юм шүү дээ за тэр нэг Чингисийн үеийн хэд харъя л да тий тэр Монгол ус хүчрэг байсан үеийн Монголын тодорхойлт тий дараад 1900 оноо ихэр тий Монгол ус суудаар болсон үеийн Монголын дүрх тий тэгэхээр хүн ямар байна тий нийгэм тийм байна бас тий за тий тэгэхээр хүн ямар байх нь гэхээр хүн чинь тэгэд амьдтан шүү дээ бид нар нийгмийн амьтад нэг талтаа бол байгальлаг байгаль амьт нөгөө талт бол нийгмийн амьтан шүү дээ тэгэхээр юу гэхээр энэ бид нар Яг энэ одоо битэр ярьж байгаа энэний учрыг олох гэдэг баг. Яахлаараа ингэ өөр болчтой. Одоо бүр сүүлийн жишээ шүү дээ. Одоо социализм үед тийм ээ. Социализм үед бүгдээрээ ядаж л одоо ариун цэврийг сахитгч гэдэг юм уу тий. Ингээд төлөвшсөн байсан хүмүүс одоо ирсэн чинь ингээд айгүй замбрааггүй. Нөгөө социализм үед л хэлвэл намайг ямар ч том хүн одоо гадаа замын урд дөр гүөхөд болвол тий. Чи яагаад наагуураа гүйж байгаа юм? Бойл хэлэхэд би юу ч бодохгүй. Манай аав ээж нарыг өмөрөхгүй. Намаг өмөрч тэр хүнтэй хэрэлдэг. Одоо тэгтэл юу болж байгаа? Юу болсон байж? Хүүхдээ өмөрөөд багш нартайгаа хүрт барыг муудалцтай юм болж шээ. Тэгэхээр энэ юу болж байна вэ гэхлээр бид нар яг л энэ асуудлуудын эргэн тойронд монголчууд бид нар юу хийм бэ? Хэн болоо хэн байж байгаа хэн болчоод вэ? Тэгээ яах вэ гэдэг юм гэж. Ер нь бол их өөрчлөгдөж байна те. Тий. Монголчууд зан чанар төрөх те. Тий. Авир те. Бие авч явах байдал Тэгээд за тэгээд энэ бүгдийг үзээ бид нар ер нь Монгол үндэстний хүсэл гэдэг юм ийм. Ер нь ингээд аргачлалын хувьд бол ингээх ёстой юм байна л да. Тэр юу гэдэг бид нар гаргаж ирээд байгаа юм шиг. Нөгөө ингээд судлаад үцгэр чинь тий. Одоо тухайлбал бүр төрөний битүүрийн ярианы ихэнх дурдгцэн төрийг цогцлох гэдэг ойлголт байна. Энэ дээр 2013 онд Фукаямагийн бичсэн ном байна. State building гэсэн тий. Тэгэхээр бид нар одоо яг энэ төрийг цогцлох гэдэг ийм ном гарчээ. Манай удирдлагууд уншиж үзсэн нөгөө та нар юу хийгээд байна гэсэн нөгөөдөл нь төр цогцлох гэж юу юм гэсэн. Бараг энэ тодорхойлтын төвшөнд одоо нийгмээр хилцэж байгаа үед бид нар энэ номны онцлог гэх юм бол бид нар энэ төр цогцлох гэдэг энэ ухагтгууныг яг тэр арга барилынхан тэр арга замаар нь судалж үзээд өөрсдийнхөө хинжээнд бид нар ингээд төгс юм хийчлээ ч юм уу гэж болохгүй шүү. Угаасаа ямар ч тань мэдгүй юм төгс гэж юм байдгүй. Тэгэхээр ямар ч асуу орлог хийгээд гаргаж ирээд ямар ч зүйл оруулах нь тийм эхний суур нэлээ суур. Суур бүр үндсээр нь. Тгээ гаргаж ирээд тавиад ингэж тавьсан болохоор одоо юу гэдэг вэ?
манай нийгмийн сэхэтнүүд одоо ялангуяа сэтгэгчнэр бид нарыг тоож ядаж нэг тийм урмын үг хэлж байна. Та бодвол бас тэр үднээсээ одоо намайг ингээд тоогоод энд ярьж байгаа юм шүү дээ. Олон сайхан хүмүүс ирсэн. Тэгээд ер нь бол нийгэм бол сайхан хүлээж авсан гэж би харсан тий. Энэ номыг бол одоо хүлээж ирсэн юм шиг байна. Ийм номыг тий. Ийм бүтээлийг ер нь зөвхөн нэг чинь нэг ном биш шүү дээ. Энэ бол одоо Монголын хөгжлийн одоо баг томьёолж шахав тий. Тий, гөр гаргаж байгаа ном. Товчон гэдэг чинь одоо цаг хугацааны хувьд өнгөрсөн одоо ирээдүй рүү орулж байгаа. За тэгэхээр ер нь их хамгийн эхлээд барьж авах юм бол ер нь бид хэмбэ гэдэг дээр Монгол хүний одоо монголчуудын хүсэл юу юм бэ гэдгээ эхлээд тодорхойлох хэрэгтэй тий. Тэгээ хүсэл дээр үндэслээ. За монголчуудын за яг хүсэлний юу юм бэ гэхээр хамгийн эхлээд. За яг тэр болгоо ингээд дагаад явах юм бол хоёулаа том ном дээр орохгүй тэг зүгээр үндсэн санааг хэлэх юм бол одоо бид нарт монголчууд бол өнгөрсөн үед ч гэсэн одоо үед ч гэсэн ирээдүйд ч гэсэн нэх мархаар юм зөндөө байна. Тухайлбал бид энэ хоёр хүсэл хөршийн дунд тусгаар болсон байх ийм хүсэлтэй. Одоо энтэй үгүй бид нар ий таасан байх. Бий таасан тусгаар хамгийн гол юм. Хамгийн гол нь хамгийн эхлээд ингээл ороод ирч байгаа. Хоёрдугаарт бид нар бас нөгөө талаасаа нөгөө хэрэг дуурайж галуу хөлөө хөлдөө гэд болчихгүй энэ нүүдлийн ах уу гэж нэг юм байна тийм ээ. Ингээ хамт ирцэн. Одоо ингээл Улаанбаатар хотоос богд уулыг даван готл Малтай айлууд тэд нар бид нарын нөгөө нэг Австрали эднэрт байдаг шүү нутгийн уугуул иргэд биш шүү дээ. Бидний л одоо ерөөс 1 2 3 дугаар үе ярангууд бүх монголчууд малчд болчихдог. Тэгэхээр өөр дэлхий дээр ингэж ийм ус байхгүй. Тэгэхээр бид одоо ах уу шүү дээ. Ах уу шүү дээ. Үссэн ах уу. Тэгэхээр бид нар нөгөө талаас бас орчин үед энэ чинь энэ байгальтайгаа ойрхон амьдрах юм. Хүрээлэн байга орчны асуудал маш хэцүү байдалд орж ирлээ. Тэгэхээр бид нар энэ дээрээсээ Монгол хүн болвол одоо юу гэдэг нь яг тэр хот усчжээ. Сингапур, Гонконгт ч одоо амьдрахад тэнд би сайхан амьдарч байна гэдэг ингэж амьдрах хүсэлгүй байгальтайгаа ойрхон амьдрахыг хүсэж байна. Гэх мэтлэнгээр ингэ бид нар хизээч ингэж нэхэх хувраад идгөө юм юмнуудаа үндснийхээ хүслийг гаргаж ирж байна. Үндснийхээ хүсэл дээр суурилаад үндсний үзэл санаа гэдэг юм гаргаж ирж байна. Ийм үзэл санаанд суурилсан урт хугацааны хөгжлийн хөтөлбөр бол ам бөхтөө бөгөөд хүмүүсийг нэг зүгт нь харуулж дий. Одоо энэ бид нар хувийн одоо зорилго эднэр байна. Гэхдээ нийгмээрээ бид нар монголчууд бид нар хаашаа явж байгаа билээ гэдгээ хүмүүс бүгдээ мэддэг байх юм бол юм аюу тодорхой бол. Ер нь ирээдүйд зорж байгаа юм нь одоо ядаж энэ улс нийгмээрээ ингээд зорьё явж байгаа гэж төсөөлж байгаа төсөөл нь яг бодит амьдрал хоёр дээр өөр байгаад хар хүн айгүй стресст. Ерөөсөө угаасаа төсөөлөл хүлээлт төр зориул хүн стресст шүү дээ. Бусдаар бол 90 оноос хойш ч гэсэн одоо бид нарт зөндөө экстрес дэвшиц байж шүү дээ. Ягаад нийгэм бүхэндээ байгаа. Үндсэн хуулийн дээр заасан монголчууд бид эх орондоо хүмүүнлэг иргэний ардчилсан нийгэм байгуулна гэчээд одоо ардчилсан нийгэм дотор ч хамгийн гурван шалгуурынх нь одоо зарчмынх нь нэг нь шудраг өсөн шүү дээ. Хуулийн өмтгийг ширг. Ингээд биччихээд ингээд төсөөлөд явтал энэ нь амьдрал дээр нь алдагдаад тэр хүн чинь бохимдж эхэлж байгаа хэрэг тий. Тэгэхээр бид нар энэ асуудлуудыг бүгдийг цогцоор нь авч үзэхийн тулд саний хэлсэн тэр бүр үндсэн суурайс нь ингэж явж энэ ном дээр эхний ээлжин тэр үзэл санаа концепцийн төвшөнд ингэж гаргаж ирсэн тавснаар онцлогтой. Тийм. Тэр нь манай Монголын зүгээр ахуу гэснээс бас нэг Европын институтээс гаргасан судалгаагаар бол яаж ингэж тэр монголчууд шиг ингээд зөв амьдрах вэ гэсэн. Тэгэхээр манай ахуй хэлсэн мөлий. Тий. Тий, энэ одоо ингээд одоо мал аж ахуйн өөрөө өөрчлөгдөж байгаад хоргоо, тий? Тий. Өөрийн зардал баахгүй, тий? Өөрөө өөрчлөгдөж. Тий, тэгээ ирүүл гэдэл. Тэр талаас нь хэлсэн байна шүү дээ. Энэ одоо энэ бас бидний бас одоо харахад бол эргээд харахад давуу тал байгаа, тий? Дав. Илийг одоо хийм юм хэргэлдэггүй, тий? А тэгээд үс ургамлаа бол өөрөө ургуулад байдаг, тий? Энийг ийм одоо байгалийн зөв зохицолтойгоо ахуй амьдрал гэдэг авах Монголын амьдрал. Яг тий. Тэгэхээр бид нар энэ бүгдийг нийлүүлж байгаа. Одоо дахиад жоохон урагшаа хараа ярих юм бол одоо үндэсний хөгжлийн одоо үндсэн зарчим гэж бид нар гурван үндсэндээ бол гурван толгойтой гэж. Юу гэхээр нэгдүгээрт угаасаа хөгжил гэж байгаа бол бид нар Монгол хүний хөгжлийг ярина. Өөр тэр өргөн зам өндөр байшин бишээ. Тэр бол зүгээр дагуур бүтээгдэхүүн болохоос ш хөгжлийн хөгжил гэж байх ёстой зүйл тийм. За тэгэхээр хүний хөгжлийн асуудлыг хамгийн ихэнд явагдана. Тэрний ингээ бид нар энэ дээр бүр ингээ онгоц сурцсан байгаа. Юу гэхээр хоёр далавчтай. Нэг далавч нь бол бид нар одоо үндсэн хуулийн дээр заасан байгаа шүү дээ. Хүн төрөлхтний ололт амжилтыг хүндэтгэн одоо авч хэрэгжүүлж одоо өөрийнхөө амьдрал сайн сайхан төлөө авч ашиглана гэдэг. Тэгэхээр шин яа тэрний юу гэхээр одоо ерөөсө шин техникийг бид нар өөрөөр мэдлэгийг дээдлж мэдлэгийн хойноос явж түүнийгээ хөгжилтэй ашиглаж урагшлана гэдэг. Хоёр дахь нь. Гурав дахь нь гэвэл яг битүүрээр ярьж байгаа.
байгаль орчин буюу хүрээлэн байгаль орчны асуудлыг бид нар орхиж явах. Энийгээ золиослоод урагшилж байвал энэ хөгжил биш гэж үзнэ гэсэн үг. Ер нь бид нар хэрэв монголчууд бид нар бас мэдээж ийм ном бичээс ууж байгаа. Бид нар ч бас их мэдээж монгол хүн босных нь түүхээ үздсэн хүмүүс чинь том амбицтай байхгүй юу гэхэлэр бид нар бараг дэлхийд хэрэв юм жигдэрх юм бол байгаль орчныгаа сүйтгэхгүй ойр байгаад байдаг юм монгол гэдэг амьдралын шин хэм маягийг дэлхийд бид нар гаргаж ир тавь чадна гэж. Энийн төлөө зорж амьдрна гэж. Одоо дэлхийд аяра мухардчлаа шүү дээ үүндээ. Тогтвортой хайгаадсэн чинь одоо монголын модель харагдаж байгаа байхгүй. Бид бол хамаагүй ойрхон байгаа байхгүй. Тэнд чинь тэрийг шинээс ингээ гаргаад ирэхэд бэлэн байгаа даа. Одоо тэрийг зөв сайхан одоо орчин үйлчлэх хэрэгтэй харин тий. Тэгээд тий. Тэгэхээр ийм л байгаа. Одоо тухайлбал одоо бид нар чинь ер нь хүмүүс чинь бид ямар ч ялангуяа манай нийгмийн сэтгэгч нартай за би өөр нэр дуртай гэх юм бол Жансан Орогов байд нартай уулзч хатвал айл одоо 3 4 жилийн өмнө ярьж ирсэн. Жансан Орогов бол бид нарт ямар сэтэл өгсөн бэ? Бид нар чинь энийг тэгээд нэг ухаантай хүмүүс биччихгүй шүү дээ. Бид нар энэ бүх хүмүүстэй уулзч ингэж их удаа хугацаач орсон байна. Хугацаач орсон тий. Тэгжээж бүгднийг нэгтгэж тавьж байгаа юм шүү дээ. Тэгээд тийм учраас бид нар зоригтойгоор монголчуудын тий монгол хүний товчоо гэж бүгднийг хамруулж байгаа бох. Энийг энэ дотор нам намын юм биш энэ хүн гэдэг хөдөлмөрийн сэнам ганцхан удаа орсон бодё ан ман биднээс илүү дуртагдсан байгаа. Тэгэхээр энэ бол намын ном биш юм. Тэгэхээр тэрэн дээр бол бид нарт ийм сэтэл өгчээсэ. Би нэг ирээдүйд Монгол улсыгаа ингээ харж байна төсөөлж байна тий. Боддоор Улаанбаатар хот маань ингээд гой ингээд орчин үеийн хот. Хот гэдэг чинь бид нарын тэр чинь өөрийн тэр суурын соёл өрөмжлөлийн тэр хэдэн мянган жил туулаад ирээд бүтээсэн тийм бүхэл бүтэн концепт шүү дээ. Хот байгуулдаг, хотоороо амьдрдаг тий. Яаж хөрштөгөө амьдрдэг юм гэдэг. Тийм хот. Гэхдээ мэдээж Гонконг, Сингапур эднэр шиг ингээд өндөр өндөр тэгэнгээр багансан. Бас хүмүүс шүү дээ. Хүмүүс шүү дээ. Тэгээ хүмүүс чинь л одоо тэгж хоорондоо нэг дор ороод хамтдаа яаж амьдрах вэ гэдгээ. Яг одоо хоёулаа ингээд детал руу ингээд саяны яриас жоохон салаад орох юм бол бид нар мэдхгүй байгаа хгүй. Хөрштөгөө яаж харцгаа энэ гадна талбайгаа яах юм. Гэр ороод байгаа хоёр айл жорлонгоо хамгийн хилж хаана гарах юм гэхдээ нөгөөдгөө зөвхөн өөрийгөө бодоод хөршөө бодохгүй жорлон гаргач юу болоод байна. Одоо тэгээд ингээд хэмчлэн гээд тэгэхээр энэ хот гэдэг Улаанбаатар хот нь ийм гоё болсон. Хайрцаа тийм хүмүүсийн хайрцаа. Хайрцаа тийм. Тэгээ гарал хотоосоо ингээд гараад богд уулыг тойронгууд. Одоо Монгол нэг уламжлалт нүүдлийн гэдэг юм уу да тий. Тэр малчт нь одооных жишээлбэл жишээлбэл өвлөн сайхан одоо боловсон нойлтой байшинд ороод дулаан тогтой суудсан одоо өвлжэн дэрэ гэсэн үг шүү дээ. Тэр юугаа дулаан цахилгаанаа тэр сэргийгч ирчим хүчний ямар заавал тэгжиг өмтэд нийт өцсөв байдлаар чинь баг хэрэглээ багтаа шүү дээ шийдэгсэн. Монгол гэрээ аваад одоо зуны одоо голоод байгаа цусгаараа явдаг ч юм уу. Ингээд хүн чинь нэгж төсөөлж харах хэрэгтэй байхгүй тийм мөрөөдөл гэж нэ. Америкчууд чинь Америк мөрөөдөлгээд нэг айл хоёр машин нэг байш том байшинтай нэг хоёр машинтай ингээд гаргаад зураглаа тавьчихсан шиг тийм. Ийм юм аа гэдгээ бид нар төрүүлж одоо ингэж төсөөлөө гаргаж тавих хэрэгтэй шүү. Тэгжиж хүнд чинь бас арай бодиттой бууж эхэлнэ тийм ээ. Тэгэхээр бид нар бол ер нь тиймэрхүү байдлаар 2000 Монгол зориг 2050 гээд томьёолоод үнийг тэр энэ номд орсон хүн нам гэж дурдсан ганц юу нь тэр л дэ шалтгаан. Тэрийгээ бид нар бүр дээд чүвт намын мөрийн хөтөлбөр болгоод аваачаад одоо бүр нөгөө дээд чүвт бүртгүүлдэж шүү бүртгүүлээд өргөцсөн. Тийм ийм байдлаар бид нар ер нь энэ номын хүрээнд ярих юм бол улсын хөгжил гэж явах та бид өөрсдийнхөө хөгжил манай үр хүүхдүүдийн амьдрах орчин хувь хүний хөгжлийг л харж байгаа юм. Хөгжлөгөөд хүний хөгжлөгөөд яриад байж тээ. Би бас нэг Японд явж хат бол Японд одоо хамгийн өндөр үнэтэй биш хамгийн одоо өндөр үнэлэгддэг хамгийн өндөр цалинтай хүмүүс нь бага ангийн багш нар байсан. Бага ангийн багш нар нь энэ ерөөс айлын ингээд 4-5 насны хүүхдүүдтэй эхлээд ажилт юм байна. Тэгээд би бас сонирхоод энэ чи бага ангийн багш болох юм манай Монголд амархан юм чи энэ танад одоо яаж болд юм гэсэн чи манайд 3000 багш өсөж чинь нэг багш болдог гэж. За энэ бол өндөр шалгууртай авдаг. Ягаад бол ингээд багш хүн гэдэг бол одоо нэгдүгээр хүн гэж байна. Нэг номер тий. Энэ хүн бол одоо хүнийг одоо тэр хүүхдийг одоо иргэн болоход бэлддэг. Мэдлэг боловсрол нь олгодог. Сэтгэл мэдлэг бүх юм энэ нийс хоцсон багстай гэж аахгүй. Тэгээд би бас асуугаад энэ ягаад ийм байдгийг гэсэн чинь тэгж энэ Япон айлын одоо юу гэдэг эрдэнэ болсон хүү охины тэд нар авч хүмүүжүүлж байгаа учраас тийм хүмүүс хариуцуулж байгаа учраас энэ хүмүүсийн өндөр цалин өгстэй гэж шалгуур өндөртөө. Хоёрдугаарт нь юу гэж ирэх гэсэн чинь энэ хүмүүс ирээдүйд Японоос иргэн болоод улс орны хөгжүүлнэ гэж байгаа. Тэгэхээр одоо чадалтай мэрэгчлэлтэй одоо энэ багаас нь суулгаж штэ ийм одоо чадалтай хүмүүсийг
бэлтжиж уус ороо хөгжнө гэж авах. Тэгэл өөрөө санал юм тий. Энэ бол хүн одоо ч мэдлэл чадвартай байж ч тий. А тэр уус ороо хөгжнө. Тэгэр Японы хөгжлөлт гэхдээ бас хүндэ тавлаад байгаа. Өөт одоо Япон жишээлбэл энэ 28 улсын нэгд орсон байгаа. Орсон байгаа тий. Бид нар яг хөө зүгээр энэ дашрын төлөвт хоёр хөршийг авч үзээгүй хэрэгээр орхисэн. Тэр бол жоохон геополитикийн асуудал. Бид нар нэг хоёр хөршийг хүндлээс уугаад тань. Айл ал Монголдоо. Тий. Манайх ер нь баг мэдчихэж байгаа юм шүү. Тий. Баг мэдчихэж байгаа. Тий. Тэгээд тэр улсуудыг ингээд одоо 28 өөр хүн. Ихэнх нь тэр 28 ихэнх дээлэнхээс илүү докторууд байгаа шүү. Яг тэгээд тэд нар бол тэгж их одоо нэг захиалгаар ингээм юм биш тэг хүмүүс биш шүү. Яг л тэр арга барилаар мэдчихэ гаргаж. Тий. Нэгтгэхэд үцхэр. Ерөөсө бид нар тэгээд томьёо гэж зөрөгтэй хэлж чадаад байгаа нь тодорхой байна. Маш тодорхой байна. Тэр боловсрал бол тэр хөгдсөн гэж байгаа усууд яг саяны тань ярьж байгаа боловсрал нь яах вэ гэж байгаа тий багш нараа хайж явж байгаа хөгдсөс алга байхгүй тий одоо манай монгол шоколад багш нараа хайцсан байхгүй тэгэхээр жишээлбэл финланд эднэрийн жишээн дээр бол яасан байх хэлээр яг нөгөө 90 оны том өөрчлөлт болоод тэгэхээр хамгийн түрүү хэрэгжүүлсэн зүйл нь бол ерөөсөө боловсрал руугаа мөнгө хайж байгаа байхгүй одоо бол тухайн эднийг ойлгох юм бол сая бид нарыг яриад байгаа энийгээ бүгдээрээ ингээд одоо энэ томьёогоор явж болох нь шүү дээ. Томьёогоор явж болно. Энийгээ бүгдээрээ ойлгоод энэ ойлгохтой юу гэдэг нь яг бид нар чи ийм хүмүүс байна. Яг саяны таны ярьж байгаа тэрийг л ойлгох байхгүй. Хүүхдүүд гэдэг чинь бидний ирээдүй. Энэ улс гэдэг чинь энэ хүүхдүүдээс бүрдэн шүү дээ. Тэгэхээр ингээд эн чинь ингээд өнгөрсөндөө ингэж ясс юм. Улсууд ингэсэн юм аа гэдээ ойлгох юм бол багш нарын цалин хүн гэдэг чинь юу юм? Боловсрал, эрүүл мэнд хоёр шүү дээ. Багш эмчтэрээ цалин шууд нэмнэ. Хамгийн гол хоёр хамгийн гол маш ихээр нэг хамгийн оролдож болохгүй салбар гэж байна шүү дээ. Оролдож болохгүй салбар. Тий, оролдож болохгүй. Тэгэхээр энэ дээр гүржлэр ч ятхан бүгд адилхан. Арай нэг жоохон өөтө өнгөтэй усуд бүгд адил. Шууд нэмнэ. Яаж нэмдэм бэ гэхээр одоо бусад одоо их том төсөл яриад том хийгээд байгаа юмсоо тэндээсээ зүгээр таслаад тэр эдийн засаг сайжрахаар багш имчрийн цалин нэмнэ гэдэг тийм ойлголт байхгүй. Одооноос л ихэд нэмнэ. Тэгээд угаасаа ингээд цалин нэмэх гэдэг нь өвжүүлэхийн хойш нэж болохгүй шүү. Болохгүй шүү. Тэгээд угаасаа хөгжүүлэлт чинь хүний хөгжлийн чинь хөгжчихөөл тэр гэдэг. Тэгээд багш эмчийн цалин нэмэгдэнгүүт угаасаа энэ чөлөөт систем дээр чинь хүүхдүүд дараа сайн хүүхдүүд нь өндөр цалинтай, найдвартай, тий бас энэ нэр хүндтэй ажлыг хийх хүсэл тэр одоо юу гэдэг. Одооны багш нарын цалин одоо надад багш нар чинь мууштай гэдэг юм яриад. Эн чинь хамттай ирэх байхгүй. Угаасаа ингээд дороо эн чинь багш нарын чинь угаасаа сайжрахаас өөр аргагүй болоод өрсөлдөөн шалгуур тавь гэж. Шалгуур та сая хэлж байна шүү. Японд 1000 хүнээс нэг гэсэн үү? 3000 хүнээс нэг хүн шаа. Тэр зам руу ингээд яалтчгүй орох байхгүй. Өндөр цалинтай болж ээж л орно тий. Тэгээд нэгдүгээрт нэг талаас харахад юм байна. Нөгөө талаас харахад тэгээд энэ хүмүүсээ боловсруулдаг гэдэг хизээ энэ хүмүүс чинь гарч ийд их ус орноо хөгжүүлээч юм уу хөгчих юм бэ гэдэг урт хугацааны юм хараад байдаг. За одоо хоёлаа бодъё да. Одоо 6 настай хүүхэд ороод хэдэн жилийн дараа за 10 жиллээ төгсөөд бүр их сургууль төгсгөө. Энд чинь юу вэ? 10 за 12 жил дээр нь 4 16-ын жилийн дараа юм ярьж байгаа байхгүй. 16 жилийн дараа гэхэд хэрвээ одоо эхлэх юм бол шал өөр болно. Тэр их сургууль төгсөж байгаа тэр үеийнхэн бол 16 жилийн дараа шал өөр юм ярьдаг, шал өөр хандлага нь өөр болсон, ажил хийж чаддаг юу гэдэг бүгд болно. 16 жил бид нар энэ 5 дугаар цахилгаан станцыг хэдэн оноос эхэлж ярий барий гэж ярьж эхлээд одоо барьха болоод зогоочд авчлаа. Тийм урт хугацаа биш байхгүй 16 жил. Тэгэхээр эн чинь богино хугацааных байхгүй юу? Боловсрал гэдэг бол магадгүй хамгийн дөрөлт зам. Хамгийн дөрөлт зам үү? Нүгүр хамгийн одоо юу гэдгийг зайлшгүй их өстө хамгийн тэр өмнө төрүн тий. За тэгэд бас судалгаан дээр бас ингээд сонсож явахт бол бас нээлтнээр сонсож явах та нар яасан юм шиг ингээд ийм баялагтай хөгжсөн орон тий баялагтай хөгжөөгөө орон гэж шүү дээ тий. За баялаггүй хөгжсөн орон тий гэдэг одоо ингээд ийм судалгаа гаргасан ба шүү дээ. Энэ судалгааны талаар сонирхох зүйл байгаа гэж бодож байна. Тий. За яах вэ? Дахиад хэлэхэд бид нар энэ нэг 28 улсыг одоо би бүгднийг яг дараалаад ингээд тэгээ ярихад хэцүү. Тэгээ хоёрдогт баг чадахгүй гэж бод өмнө хэлсэн дэр тий. Яг тухайлаад энэ ингээд мэдээж тэр дотроос энэ жишээлбэл баялагтай мөртлөө одоо бүр дэлхий дээр шившгэ тариад байгаа Венесуэл гэдэг улс орцсон байж байгаа тий. Тэгэхээр энэ саяны ярьсан нэг 10 хүчин зүйл ба штэ. Энэ дотор жишээл хамгийн эхлээд төр гэж эхэлж байгаа. Боловсрал орж байгаа. Тэгтээ эхлээд бол төр. Улс төрийн манлайл гэж. Тэгэхээр яг энэ хүчин зүйлүүдийг ингээд аваад үцгэр монголчуудын за буцаагаад нэг болохгүй баялагтай баялаггүй баялагтай энэ асуудал чи юунда байна вэ гэхээр тэнд улс төрийн хүчтэй манлайл гарч ирж байгаа чи тэр манлайл нь хүчтэй төрийг бий болгож байгаа чи болгосон байна тэгэхээр хүчтэй төр гэдэг нь байна одоо ингээд орох юм бол хоёлаа жоохон юуроо орж ирэх л надад төр хүчтэй гэж юу вэ эхлээд төр гэдэг ойлголт хүчтэй төр гэж юу одоо төрийг цогцлох гэдэг энэ ойлголт руу орж эхэлж байна тэгэхээр баялагтай одоо энэ баялагтай мөртлөө хөгжөөг нь бол энэ 10 дээр алдсан байна ямар нэгэн байдлаар. Монгол улс бол одоо тухайлбал нэг нь явж байгаа шүү. Хамгийн ихнийхэн төр дээр очиж ингээ хатцсан.
Тэгэхээр баялагтаач ба яг үндэ бол баялагтай баялаг бол хамаа алга. Байгалийн баялаг ярьж шээ баялаа тий байгалийн баялаг. Тэр өөрийнхөө одоо нөгөө ирээд өгөө хараад энэ суур бидний энэ баяр суур өгөгдлүүд гэж юм байна л да. Дөрөв томьёолох юм бол дөрөв ширхэг юм ба цогц асуудал байна. За юу байна тийм. За энэ монголчуудын за би монгол хүнийг ингэ гаргаад ирэв. За ер нь энэ айтхандоо бид нар энэ өөрсдөө гаргаагүй энэ усуудыг харж гаргаад тавьсан байхгүй. Газар зүүн байршил нутус бүс нутгийн аюулгүй байдал гэж. Чи монгол ус бол энэ хоёр том гүрний дунд ингэ орцсон. Энэ чинь давуу тал. Тусгаар тогтнол бөгөөд хилийн аюулгүй байдал одоо юу вэ тийм маш том хамгаалт. Энэ хоёр дэгвэр давж орж ирээд монголын занлах хилэт байх юм одоо л аваалах. За хоёрдугаар төрөний ярьсан энэ дундаа бид нар тусгаар усалцсан байж байна. Энэ бол бид нарт байгаа маш том суур том өгөгдөл байна. Ер нь ингээд ботхоор юм байл л дээ. Тусгаар ус гэдэг бол тэр нутаг дэвсгэр дээрээ төр нь хин нэгний одоо захиргааталтаарч хин нэгний нөлөөгөөр дуртай үйл ажиллагаагаа явуулж чадж байгаа. Тэр одоо их төрийн эрх мэдлээ хэрэгжүүлж чадж байгаа хэсэг sovereignty гэдэг ойлголт тийм ээ. Яг энэ монголчууд одоо энэ байгаа бидний одоогийн байдал бол монголчууд анх удаага монгол үндэсний төрийг байгуулсан байж байна. Тусгаар ус байгуулсан байж байна. Энэ бол маш том суурь байгаа хгүй. Чингис хааны үед төр байсан уу байлгүй яах вэ? Тэр чинь хаан төр шүү дээ. Энэ төр бол өөр. Социализм үед төр байсан уу байсан. Тэр чинь ямар тий Орос зөвлөлтийн одоо тэр нөлөөнд төр байсан. Яг энэ удаа бол бид бүхэн нэг намын тогтсон. Энэ удаа бол бид нар ямар ч байсан сайнч байсан мууч байсан үндсэн хөл хэрэгждэг гэдээ муулдаг гэсэн үндсэн хөл дээрээ засгийн эрхийг ард түмэн мэднэ гэж заагаад өгсөн. Тэгээд төрийн эрх өрх дээд байгуул улсын хурлыг ард түмэн төлөөлөөрөө дамжуулж хэрэгжүүлнэ. Энэ чинь монголчуудын одоо монгол бас боломж олгосон тийм боломж байна. Төр гэдэг бол анх удаага бид нарт ирээд одоо тийм их гаднаас нөлөөлөд байгаа юм байхгүй шүү дээ. Одоо яг бусад та одоо ингээд та зүгээр ингээд түүхийн үед ингээд бодороо социализм үед Вагтантын үед ингээд ингээд бодоор дээр үед байсан мандаж их гүрний үед бол угсаар чинь хаан төр шүү дээ. Угсаар тэлхий дээрээ тийм байжсэн тий. Тэгэхээр ийм хүчин зүйлүүд байсан. За тэгээ дараагийнхын гүлийн соёл ёс заншил үндэстэн угсаатны онцлог холимог байл гэдэг. Манайх одоо Монгол угсаатанд давамгаалцсан тийм ээ. Одоо яг угсаатнарын ярих юм бол казак я цонхт үндэсний цонхт ихэнх монгол угсаатан байж байгаа. Шашны мөргөлдөө байхгүй. Байхгүй. Шашны мөргөлдөө байхгүй. Тэгэд яг энэ асуудал дээр жишээл бид нар одоо юу хийх хэрэгтэй байгаа гэхээр үндэсний ижилсэл гэдэг юм гаргаж ирэх хэрэгтэй байгаа. Одоо шинээр бид нар бол энэ бас томьёолцсон байгаа. Зүгээр үндэсний ижилсэл гээд ярил энэ тэр айраа бас ингээд их том сэд болоо түүхчид одоо ер нь янз бүрийн хүм яриа авчдаг. Бид нар нөгөө номын нээлтэн дээр гэсэн яриа гарч ирсэн шүү дээ. Ягаад ижилсэл гээд нэрлэж байгаа гэж. Зүгээр одоо товчоор хэлэх юм бол яг хөө ижил гэдэг чинь ингээд ижилсүүлэхийг хэрэгтэй байдаг. Тэгэхээр эн чинь бас бусад улсуудаас ондоош ялгархыг тэмдэж ш. Тэгэхээр эн чинь тэмдэг чанар гэдэг ч юм уу тий таних тэмдэг гэдэг ч юм уу гэх юм биш үү гэж тэр нь оновчтой юм шүү гэж. Гэтэл бид нар энэний хүрээнд энэ бүх өгнүүдийг аваад монгол хэлнийхээ монгол хэлчин бас уудамсаа сантаа ш. Тэрийгээр үзлээ. Ижил гэдэг айгуу гой үг байгаа байхгүй ухагдсан байгаа. Юу гэхэлэр бид нар монголчууд бүгд мэднэ. Ижил сүрэг гэдэг. Ижил адуу. Нэг ижил адуу. За 25 одоо нэг ижил адуу байлаа гэхэд энэ дотор нэг гүний 2 он 2 өөр ижилд орсон явж болох байхгүй. Ижилсэн дасах тий. Тий. Э нэгсэн дассан. Тэгэл ондооччихж байгаа байхгүй. Тэр монгол ухсаатнуудын нийтлэг юм ярихгүй байгаа байхгүй. Биш байгаа байхгүй. Илүүтэй яг энэ монгол улсад байгаа бид нарт тэр хол байгаа халимг гэдэг юм уу одоо монгол ухсаатны хүмүүсээс илүүтэйгүр баян үлгэд байгаа казакуутыг бид нар чинь илүү энэ үндэсний ижилсэл гэдэг ухтгын дор нэгтгэх хэрэгтэй байгаа байхгүй. Яг тэр ижил адуу удам ухсаа хөөгөөгүй энийгсэн ижил сүрэг тий? Ижил сүрэг. Ижил сүрэг. Энэ ижил сүрэг чинь бидний хувь заяа тэнд байгаа хүмүүсээс илүү хамаа илүү хамааралтай болсон байгаа байхгүй. Бидний өрх хөөгтдийн ямар урчин амьдрах чинь илүү хамааралтай. Хүмүүчлэнгээр ингээд түүх гэдэг асуудал байж байна. Манай дээр бол нэмэгдээ түүх. За түүхийг бол хойлоосаа ярьж ирсэн яриад байна. Бид нарыг бол эн чинь аюул том суур нэгтгэх тий юу үндэс болж ирж байна. Байгалийн баялаг байна бид нарт бол. Энийг бол байгалийн баялаггүй жишээлбэл Сингапур гэдэг улсын хөгжлийн концепц нь өөр байх чийтэй. Бид нарыг монголчуудын хувьд ийм баялагтай байх тулд баялагаа яаж зөв зөвтэй ашиглах вэ? Ийм дөрвөн суур өгөгдөл байж идэг. Энэ суур өгөгдлүүд дээр нөгөө манад бүгдээрээ байна. Бүгдээрээ байж дэн тий. Угаасаа тий бүгдээрээ байж дэн. Тэгээ бид нар энэ хойд талд нэгийг яг Монголынхаа юунд ингэ тодорхойлцсон байж. Энэ дээрээ үндэслээд тулгуур 10 зарчим гэж гаргаж ирсэн. Эхнийхэн хүчтэй төргө саяны ярьж ирсэн. Тэгээ бид нар яalt жоох нөгөө суурэ фундамента ярихгүй болохгүй энэ сэдвэрөөр хэлтэрчлээ шүү дээ. Тэгэхээр хүчтэй төр энэ бол зайлшгүй.
хүчтэй төр гэдэг юм байна. Тийм их дангаас нь том төр гэсэн үг огт биш. Хүчтэй төр гэдэг бол ерөнхийлөгчийн засгалтаа, ерөнхийлөгчийн бүгдийн бүх эрх мэдлийг гартаа авцсан. Одоо нэг тийм бас юм гадар энэ биш. Хүчтэй төр гэдэг бол ерөөсөө л юу ихлээр энэ за яг энэ хүчтэй төр гэдэг энэ хогтхныг бид нар Фукуямагийн номон дээр илүү суурилж ярьж байгаа. Яг одоо ярих чинь энэ бол хүчтэй төр гэдэг бол төрийн бодлого хэрэгжиж чадах уугүй юу гэдгээр чадамжаар хэмжигддэг асуудал. Тухайлбал зүгээр ингээд шин дээр хэлээ л да. Монгол төр шийдвэр гаргаад алтан бологт чөлөөт бүс хийе гэхэд тэр заавал тэр төрийн том аппарат очиж ажиллах гэсэн үг биш. Хувийн хвшлүүд нь тэр төрдөө итгээд тийшээгээ хөрөнгө оруулалт хийж байна уу гэдэг л асуудал. Одоо байхгүй шүү дээ. Баа юу одоо бас хэдэн жилийн өмнө 20-30 жил болж 20-30 жил болж байгаа. Одоо яг нөхцөл байдал дээр юу бол энэ чинь итгэл байхгүй зүгээр төр хүчгүй гоо. Одоо хятадын одоо төрөөс нэг үг хэлэхдээ доош доош хэрэгжиж шүү дээ. Шууд хэрэгжиж байна. Одоо сая одоо бас ингээд харж чадвал яг хаа өөрөө ингээд хөгжлийн асуудал ярьж байгаа. Хоёр хөршийн асуудал гэж ярьж байгаа. Тэгэхээр бол тодорхой хэмжээгээр манай урд төршүүлэх хэрэгцээтэй явж байна. Тэгээд сая хятадын бие олон шнь бүгд хурал болоод бүгд хурал дээр бол 2040 он гэхэд хятад хүн бол хятад хүнийг бол ядуу байх болно гэсэн. Хятад улсыг тийм ядуу хөнгөө ус болно гэдэг зорилт тодорхойлоод тэгээд 1 минутанд 20 хүнийг ядуурлаас гарах хөтөлбөр хэрэгжиж эхлээд тэгээд сая тэ СЖП-ийн хятадын дарагуулаа ингэж хэлж дээ. Энэ бол хоёр баталгаа, гурван баталгаа гаргаж гүн. Эхний хоёр баталгаа нэг нүхтэр бол хүний өмсөх хувц тийм идэх хоол. Баталгаанууд нь нүхтэр болсруул яриад шүү дээ өөрөө тийм байр орон сууц. За эрүүл мэндэж явахгүй. За ийм юм ярьчих. Өөрөө ч ярьж байгаа тийм яг айдлах юм ярьж байгаа. За ийм юм ийм л бид нар хангах гэж байгаа. Ерөөсөө 2 3 гэсэн юм. Тэгэхээр бид нар хөшлийн томьёо гэдэг нь энийг хэлээд байгаа. Өөр юм алгаа тэр ихнийх. Энийг л хийж явахгүй тийм. Нэг л одоо тэр төрөний ярьсан бид нар одоо хүнэд тавина гэхлээр бид нар хүн дээд үзэл гэдэг бүр томьёолцсон. Одоо нэр өгцсөн. Хүн дээд үзэл гэж байгаа нь одоо хүний яг хүний хөшлийг хэмждэг 5 одоо хүчин зүйл байна. Нийгмийн хөгжлийг хэмждэг 5 хүчин зүйл нийтээ 10 хүчин зүйл та. Өөрөөр хэлбэл хөгжлийг 10 хэмжээстээр авч ирсэн гэж ярьсан. Тэрний хамгийн ихнийх нь яг сайн дэний хэлсэн. Хоол унд. Энэ ятадч ширн өөсөх хувц, уран байр ингээд хэл. Тэгээ боловсрал ирүүлэнд орж чинь. Тэгэхээр энийг ерөөсөө ингээ харахаар одоо хиний Ли Кваны нөгөө бид нарыг хараад ши авчих гээд байгаа Сингапур дээр бичсэн байж дэн тий. Ли Кван ерөөсөө зорьсон юм хамгийн эхлээд би Сингапурын ард иргэд хоол унд та орон байртай тий ингээд ирүүлж ирэв. Маркс бас хэлжээс шүү дээ. Маркс бүгдээр нэг ямар сайн даа тий бид нар ямар сайн даа нөгөө бүгднгийн хөгжлийн томьёо гэд зөргөттэй хэлээд байгаа юм шүү дээ тий нэг юм байгаа даа нэг юм яриа. Одоо өөрөөр хүнээ дэдэлж байна. Тий хүнээ дэдэлж байна. Хүнээ хүндий хүнийхээ хөгжлийг одоо бид нар өөрсдөө хөгжөөд ихлүүл хөгжил гэж. Тэгээд дараа нь төр тий ус төрийн мандал гэж орж иж байгаа юм. Үүний төлөө тэр төрийн эрх барих одоо мандал авч явж байгаа хүмүүс нь бид нарт адилхан харж чадж гин үү? Тийм тэр саяны бид нарыг ярьж байгаа бол бид нар нэг бодлын ерөнхий нөгөө бодлын ер нь монголчуудын яриад байгаа хүсэл гэдэг юм уу тийм л юм хүсэж байгаас тийм хүн чинь ерөөсө ганцхан монголчууд ч биш хүн чинь ер нь тийм хэлбэр амьтан шүү дээ мэдээж аз жаргалтай амар амгалан байхыг л хүсэж байгаа бол эцсийн юм бол амар амгалан тийм амар амгалан хүсэж байгаа шүү дээ тийшээгээ явхалаар гэтэл энэ ус төрийн мандал маш чухал байгаа нь энэ хүмүүсийн хүсэж байгаа ямиг нэг төлөө ашиглаад байна уу энэ нөгөө тийм алсын хараа тавьсан тий эсвэл ойрын юм бодсон хувилна хийгээд байна уу бид нар нэг ярьдаг да алсын харааны төлөө явж байгаа бол энэ бол үндэсний зөвшөлтсөл ойрын юм тавьсан хүмүүс хоорондоо юм ярээс одоо манай төрийн гурван өндөрлөгийн хувилдан баг тий хувилдан баг тий тэр бол төр биш тий тий тэгээ одоо юу манайд бол тэр хувилдан тал нь тэр тал руу лазаадсан өө хазаахар одоо тий тэрэн дээр одоо ийм гоё одоо хөгжлийн концепт ярьж байгаа тэр их хотхад яах вэ тий энэ тий тэр бол одоо бүгдэнд ойлгомжтой угаасаа тэр бид нар энэ ном бичих гэж анх сэтэл авсан эн чи юу илээ тий тэрийг л анализ хийж эхэлсэн юм тий энэ бас яаж юм ерөнхийдөө харахад бол одоо ингээд яваа шүү дээ хүн нам тий за хүн намын одоо өөрөө бол одоо ерөнхий наримч дараг тий айдлаа бол одоо намын дараг тий одоор шандлах тэр өдөрт цөлийн дараа өдөрт цөлийн дараа тийм ингээд гурван дараа бол одоо ингээд толгойлоод одоо Монгол улсын хөгжлийн томьёо гаргаж шүү дээ өөрийнхөө амбаас ингээд гүшүүдтэй хамт энэ бас их том юу тавьж ял да их том зориг гэж ажиж байгаа юм яас тийм их одоо тийм энэ одоо шинэ тухайн актив дээр хийх хэрэгтэй байсан ажлыг л одоо та нар гардж авч яаж бас тийм нэлийн хөгжөлтмөс асууж хийлээ бас бид нар талархах ёстой гэж бодож байгаа юм тийм за баярлалаа
Тийм зориг үнэхээр зоригж байгаа. Энэ зориг гэдэг дээр би нэг тодруулаа хэлэхэд энэ бол одоо юу гэдэг улсыг засах, цогцлох, төрийг цогцлох, үндэснийг цогцлох гэдэг юм том улс төрийн гэдэг чинь улсын төрийн гэдгээр утгаар хэлж байгаа юм л нийгмийн том өөрчлөлтийн тухай бид нар ингэж ийм юм гаргахын тулд зоригтой бас тэр зориг нь гэхдээ зүгээр би их зоригтой хүн одоо гал гарч ивэл дайраад орчдөг тий хувь хүний эр зоригийн асуудал биш л дээ энэ ийм зоригтой байханд бол заавал тодорхой хэмжээгээр энэ мэдлэг дээр сурлж чинь ийм зоригтой бол итгэл үнэмшсэн тий уншиж ойлгоод энэ тодорхой мэдлэг дээр суурилсан ийм тэгжээш үнэхээр зоригтой байдаг тэгжээж тэрэн дээр бичсэн юмныхаа төлөө тууштай явж чаддаг одоо ингээд түүх арах юм бол одоо дундад зүүний нөгөө гэгэрлийн үед чинь дэлхийн нарыг тойрдог гэдэг энэ одоо юуныг олж харчаад тэрэндээ итгэл үнэмшилтэй ойлгоод мэдсэн тэр хүн тийм хүмүүс чинь амьдраа галч шатаалгаж ийлээ шүү дээ. Жордано Бруно гэдэг. Тэгэхээр тэр чинь яагаад шатаалгаж байгаа юм? Тэр чинь өөрөө тийм зөрөгтэй зүрүүдтэй ингэж шатаалгаж овсохгүй шүү дээ. Мэдлэгтэй болсон баг. Ойлгоцсон баггүй. Тэрхэн тэрийг ойлгоцсон. Тэгээд тэр ойлгоцсон байхад нь чи буруу байна гэхэлэр үгүй би өөрөө хамаагүй мэдж байгаа юм чинь. Тэгээд тэд нарт бууж өгөхгүй байсаар байгаа. Тэгээд шатаалгажсан. Тийм түүхэн юмуд бол зөнд байна. Тэгэхээр бид нар бас энэ 28 хүн дотор бүгдээрээ манай намын гишүүд биш юм. Тэгэхээр ер нь одоо нэгэнтээ энэ сэдв рүү халааснах би нэг жоох юу хэл ер нь хөгжлийн асуудлыг би яаж харж байгаа? Бид бүхэн яаж харж байгаа гэдэг дээр жоох тайлбар хэлчихье гэж бодож байна. Энэ 28 хүнээс магадгүй талаас тал хөрөхгүй л яг өдлөрөн үсэн намын гишүүд байх. Бусад нь бол тэр нам манай намд ч орохгүй одоо нам бус тэгээд хангалттай өөрийнхөө амьдралыг аваад явах хэмжээний ажил төрлөө хийгээд ихэнхэн гадаад байгаа. Нийлүүлсэн залууч байна. Тийм залууч ер нь насаар бол юм бий хаа. Тэгэхээр бид нар ер нь энэ номыг бичээ гэдэг юм хэд энэ хүмүүс бид нарыг дэмжиж, бидний санаачлагыг дэмжиж ингэж нийж нэгтэрч байгаа маань бас нэг энэ улс үндэстэн монголчууд маань одоо нэг шинчлэл ирж ийн гэх юм уу нийгмээрээ дараагийн шатанд гарах гэж байгаа тэмүүллийн нэг ихэн цаг нь ирчихэ гэж би хараад байгаа. Тийм ер нь тохоо байна тийм. Тохоо байна. Тухайлбал энэ шинчлэлийн ч гэдэг юм уу энэ орлогууд бол хаасаагүй ялангуяа энэ намууд дээр ч гэсэн гарч штэ одоо намууд дээр ардын нам дээр ч гэсэн арчилсан нам дээр ч гэсэн залуучууд нь илүүтэй тэр ахнараа тий та нарын явж байгаа чинь буруу байна гэж зоригтой хэлж штэ одоо дотроосоо би зүгээр нэг жишээ хэле шашин бол жишээлбэл тухайлбал тийм ээ энэ нийгэмд бол маш том үүрэгтэй ийм институц за энэ шашин би яга шашин гэж юу гэхээр монголчууд бүгдээрээ одоо бас яриад эхэлсэн мухар сүсгэн дэнтчлээ. За энийг харах юм бол тэр эзэнт гүрний үед бол шашныг монгол хүмүүс бол тэр шашныг эзэнт гүрний үед одоо яг хөө эзэнт гүрэн байсан болохоор дээрээс харж ин л та. Одоо яалтчгүй очоод эзэлсэн өөрөө шашинтай байхаар энэ нэгнийхэн шашныг нөгөөх эсвэл өөрсдийнх нь итгэл үнэмшлиг тулгаа хэрэггүй бид нар эзэнт гүрэн том дээрээс харж ин. Одоо манад бол яаж яаж вэ гэхээр үндсэндээ нийтлэх нь ингээд бурхны шашин ингээд амгаалцсан. Тэнд чинь бас баян үлгээд өөр шашин байж гэн. Сүүлийн үед энэ өөр шашны урсгалууд чөлөөтэй тавьсан ороод ирлээ. Тэгэхээр бид нар тиймэрхүү хандлага барихаас өөр аргагүй болчих. Ямар одоо тэр хүний итгэл үнэмшилтэй шашныг нь аваачаад чи заавал тийм л одоо юу гэдэг юм. Тэгэл ихлүүлэн чи буруу жилээ шүү дээ. Одоо баян үлгийн хэлэлд бүгдийн буддын шашинтай болох ёстой гэд тэд сүм хөдөө нураад ихлүүл юу болох вэ? Тэгэхээр бид нар илүүтэй энэ бүгдийн нэг үндэсний ижилсэл гэдэг юм дээр авчрах шаардлагатай болж. Бид нар тэр хэсэг нь тэрлөө орохгүй тий. Гэхдээ бид нар тэрний чинь дээд талд Монгол улс гэж бид нар нэг нийтлэг нэг улсын дор байгаа юм ижил сүрэх шүү гэдгийг нь ойлгох хэрэгтэй. Ойлгохч бол асуудал байхгүй шүү дээ. Чи юунд нь тэгжих ягаад ижил сүргүүд нэг зоригтой. Нэг зоригтой тий. Тэр дотор чинь янз янзын ижил байгаа шүү дээ. Янз хаанаас ирсэн, худалдаж ирсэн, тэндээ байсан. Тэгээд тэр чинь тэгтээд ижил сүрэг чинь тэр чинь өстой нөгөө тий оршин тогтнох нэг газар тий. Нэг завин дээр байна шүү дээ. Тэрийгэд тий тэрийгэ ойлгох хэрэгтэй болж. Тэгэхээр жишээлбэл за энэ мухарс их алтгатад байгаа шүүмжлэлд байгаа бурхны шашин дээр жишээл одоо манай одоо дотны найз Нэм Самбуу гэдээ гарч байж байна. За Нэм Самбуу гарч бол яг энэ манай монголчуудаа энэ манайхаа лам нарыгаа хэлж штэ. Энэ буддийн сургаал гэдэг чинь арай ийм биш шүү. Тэр мухарс үсгээсээ салах юм тэртээ тэргөө дотроосоо ингэдэ яриад эхэлж штэ. Тэр чинь цааталт нь өөр агуулга байгаа юм аа. Нарийн ярих юм бол баг эн чинь ёс суртахууны талаас наад үзүү, мораль талаас аваад үзсэн юм чинь бүхэл бүтэн юм цогц философи шүү тий. Тэрнээс биш нэг өглөө баруун тишээ эргээд гэрээсээ гарах уу, зүүн тишээ эргээд гэрээсээ гарах уу гэдэг тийм финшүүгийн шиг тийм юм биш шүү. Эн чинь цааталт нь шал өөр юм байгаа шүү гэсэн. Ийм юмыг одоо ярьж эхлээд ингээд эхэлж байна. Урлаг дээр ч гэсэн би тэгж яах гэж бодож байгаа. Ер нь бүх салбарууд дээр одоо
Ингээд энэ нийгэм тэр аяраа ингээд шинжлэх салхи орж иж байгаа. Бид нарын үүрэг бол яг энэ улс төрийн энэ шинжлэх салхитд хувь нэмрээ оруулах ёстой гэж харж байгаа. Тэгэхээр энэ бид нар тэгээд юу гэдэг хөдөлмөрийн хүсэл талаас одоо энэ дуудлагаар явж байна шүү дээ. Тий, дуудлагаар. Тэгэхээр тийм болохоор энэ дэрх олон хүн одоо нам мам харгалзахгүйгээр оролцож байна тийм ээ. Тэгэхээр бид нар бол нэг ингэж бусд нь ингээд бүр ингээд хоорондоо тэмцэлцээрээ яасараа бүр ингээд алга болоод бид нар гарч ирээд ингээд энэ улсыг хөгжүүлчихин гэдэг энэ концепц биш юм. Бид нар юу гэхээр бид нар энэ яг тэр саний ярьж байгаа шинжилэлд салхи оруулъя. За тэгтэл тэр одоо нам гэсэн дотроо бүх намуу дотроо өөрчлөгдөх хэрэгтэй байхгүй шинжлэх хэрэгтэй байхгүй. Тэгэл гарч ирэхэд ер нь энэ улсын хурал дээргээд гараад сууж байгаа хүмүүс маань энэ харж байгаа өнцг нь арай өөрт бие биенээ ойлгосд. Нөгөө төрний яриад байгаа энэ богино хувил богино зайны хувилдаа хийдэг биш. Алсын зайны нөгөө монгол хүний хүсэл дээр монгол хүний хүсэл дээр суурилсан үзэл санаан дээр тийм шүү гэдэг ингээд ойлгосд байх юм бол эн чинь маш том дэвшил ирэх байхгүй. Намуудын мөрийн хөтөлбөр бол энэнийхэд хүрээнд байхаас биш бүхэлүтэн энэ монгол монголчуудын цаашдаа яаж амьдрах гэж байгаа юм ингээл нэг нь шал ийшин шидэл тий нэг нь нөгөө тийшин яриад хооронд нь таарахгүй нэг нь засгийн эрх авахаараа ерөөсө тэр халаа сэлгээ гэдэг бол ерөөсө монгол даяараа яваа тэр суман дээр байгаа сургуулийн захирал бол заалт тийм сургуулийн хугацаанд дуустал хийдэг тийм дуустал хийдэг. Тэгээд тэр багш баг нөлөөлөх дайны болж эхэллээ шүү дээ. Цэцлийн багш хүртэл өөрчлөгдөв. Тэгэхээр энэ биш шүү. Монголчууд ийм хүсэж байгаа юм уу? Хүсэхгүй байгаа шүү дээ. Тэнтэн байгаа хүн ажилдаа байхын төлөөл явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ ч бол нуглаа явуулж байна. Маш том нуглаа явуулж байна. Тийм болохоор манай нам одоо хөдөлмөрийн зохион байгуулагдсан хүртэл хатуу гишүүнчлийн эсрэг байхаар ерөөсөө хуулийн зас 801-с хүнээс жоохон илүүтэй 800-аас 900-аад хүний гишүүнчлэлтэйгээр орж байгаа юм. Тэгэхээр боловсон хүчний асуудал гээд яат ч дараа нь гарч ирдэг л дээ. Танаатай боловсон хүчингүй яах гэж байгаа юм гэж. Тэгэхээр бид нарын энэ улс төрд ингэ шинчлэлийг авчирж байгаа гэж байгаа энэ оролдож байгаа ордлого маань эн шин аргаар улс төр хийдэг шин аргаар нам байгуулдаг юм ийг л бид нар дахиад хэлэхэд оролдож байгаа. Тийм Монгол хүн байгаа цагт болсооч байна гэсэн үг шүү дээ тий. Байлгүй тий шүү дээ. Одоо заавал нам гэхгүйгээр тий. Баггүй одоо хуулийн дээр байгаа шүү дээ. Төрийн нарийн бичгэн. Яамны төрийн нарийн бичгээс доош бүх албан тушаал төрийн албаагч шүү дээ. Жишээлбэл зүгээр санаа нь бол бид хэрвээ гаргуулдаг юм хинч бусд нь бид нар хэрвээ сонгуульд ороод ард түмэн төрийн эрхийг одоо засгийн эрхийг өгөх юм бол бид тэгж ажиллана. Бусд хинч гарсан тэгж ажилладаг байгаасаа юу гэж төрийн нарийн бичгийн дараас доош ерөөс хинч хөдөлдөггүй. Тэр хөдөлгдөн тэр ус намаас хөдөлгдөг биш. Мэдээж тэр чинь нөгөө яриад байгаа ур чадвар дээр суурсан тэр мэри тогтолцоо яваа шүү дээ. Тэр өөрөө өрийгөө тэр шалгадаг тэр системээр хөдөлгдөд явдаг маш том юм. Төрийнхэн институц бол хөдөлдөггүй юм байх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр бид нарт тийм боловсон хүчин гэж тавих хэрэггүй шүү дээ. Шаардлага байхгүй шүү дээ. Тэгээ бүгээсээ бүх намын товчор эхлэх юм бол одоо дүгнэх эхлэх юм бол ямар ч намын гишүүн бай, гишүүн болсоч бай. Бүгдээрээ ажиллах хийж чадвал боловсон хүчин байхгүй. Төрд ажиллах бүрэн нээлттэй чөлөөтэй юм байна. Энэ ном дээрс нь нөгөө 28 орн гэдэг дотор бол Грузин орсон байлээ. Би тэгээд бас нөгөө Оросд нэг оюутан байсан учраас санджаал дээр нь бол Орос тухай үедээ бол одоо хоёр их баян үндэстэн байсан байхгүй. Нэг нь уншдаг Гүрч нөгөө Арми энэ хоёр одоо хин баян бэ гэдэг үздэг ус байхгүй. Тийм онгойш гардаг ус. Тэгээд дараад нь чинь би 80 оны юм ярьж байна. Дараад нь 2000 он гараад Гүрзэн орсон. Гүрзэн орход бол ерөөсөнгө ингээд онгосны болоос буугаал гэх айлын албаагч нүдийг харахад нүдэндээ цог болсон юм ус байсан. Дараад нь Тэвлис хот ороход бол тэнцээ ерөөсөнгө ингээд охтууд нь бие үнэлээд залуучууд нь арх уугаал уулга дээр нь тэгэл хөвгчүүл нь удамж аж гуйлах уугаал цөөн хэдэн байдсан юм байсан байхгүй. Тэгэл нэг тийм ус ус би бас бодож байгаа. Манай ус бол хөвгччээс орно шүү дээ Монгол ус. Хараад одоо яа энэ Гүрзэн ус яандаа ч бодчихсан байхгүй. Гэсэн өнөөдөр ингээд харсан чинь манайх Гүрзэн усын байранд ороод Гүрзэн ус нь огцом өөрчлөлт ирээд хөгжөөд шалуур шатнаар чинь тий. Тэгэхээр чи энэ одоо юу та болоод байна? Хүсэл ирмэлэл энэ удирдлага тий энэ зориг шийдвэр зөв шийдвэр гээд ийм холбоотой байна. Уу тэгэлгүй одоо за манай Гүрзэнийг Гүржийг бол хин пүрэв цогтой эдэн засагч бичсэн. Тэгэхээр би пүрэв цогтын дайны тэгж мундаг ярьж чадахгүй бах. Тэгтээ зүгээр нэг яг энэ ус дурдлагдсан хэлэхэд бол Саакшвили удирдлагаар улс төрийн мандал гарч өөрөөр хэлбэл энэ үндэснийхээ хүслийг ойлгоцсон удирдлагч гарч ирээд ерөөсөө хийсэн ажил нь гэх юм бол эрсэнчил тэр дотор жишээлбэл төрийн албаагчдынхаа цалинг за ингээд алхам алхмаар нэмээс сүлд 10 дахин нэмсэн баг. $20 байсны 40-400 доллар болгож 20 дахин өсгсөн гэсэн. Тэгэхээр яаж ийм вэ гэхээр одоо бид нарын одоо тулчаад байгаа одоо жишээлбэл багш нарын төрийн албаа багш нараас орж байгаа шүү дээ ингээд. Тэгэхээр тэр сайн хүмүүсийг
тэр төрдөө ажилдаг тэр систем чинь шууд хийгээ тэр бус тэргээ гаднаас яасан яг манайхтай их төстэй 1.5 тэрбум долларын юу аваад олон улсын валютны сангаас тий туслан бонд аваад урт хугацаатай зээл аваад тэрийгээр энэ шинжилгээтэй ихний юугаа хийсэн байгаа юм. Тэгээ ерөөсөө тэрний тэр үр дүн бол ерөөсөө одоо гайхагдсан. Тухайн үед бол хамгийн үр цаанаас нь үнэлдэж шээ тэр. Тэгэхээр хамгийн үр ашигтай одоо зарцуулсан гэдэг. Авилахтаа тэмцсэн. Тухайлбал ер нь энэ ганц гүржихгүй Сингапур дээр ч гэсэн ингэ харж байхад ингээд авилахтаа тэмцэх ер нь яг энэ хүмүүсээ хийж байгаа юм аа. Яг энэ үнэхээр энэ тууштай хийж байгаа юугаар илэрдэг вэ гэхээр эхлээд нэг тэр шинжилгээрээ гарчсан хүмүүс дотор ер нь түүх ер нь аюус юм дандаа давтагдсан байх юм. Тэр хүмүүс дотроос зарим нэг нь заавал тийм авилахын хэрэгт холбогдох юм. Тэр яг хамт явжсэн хүмүүсээ нөгөө бусд нь шийтгэж чадчихна уу юу гэдгээр л ерөөсөөл энэ авилахтаа тэнцэж чадахгүй юу гэдэг чинь л хэмжигдэг юм. Ерөөсөө маш инженери зүйл дээр энэ гэсэн минь гэсэн яах вэ тий. Сагч билээ яг том одоо том юу нэг хэлэх нь том одоо зориг тий. Тэр хүмүүсийг арах хэмжээг нь аваад шуулийнханд байгаа явуулсан. Сингапурын Ли Кван жийлвэл тэр хүмүүс Сингапурт орж ирэхгүйгээр нутгаасаа тий хөөж явах жишээтэй. Одоо хятад дараасан адилхан бас тийм юм явууллаа шүү дээ. Тэгэхээр нийм ерөнхий ийм юу нэг зүг тогтол бол байна л да. Тэгэхээр одоо тэгэл энэ бүгдийг саний битэрийн ярьж байгаа үнэх юм бол нөгөө яг ингээл хараа улс төрийн манлайлал цонголын тогтолцоо. За энэтэй холбоотой нэг юм байна. Монгол улс бол үндсэн хууль засаглалтад нэгдсэн нэг улс. Тийм ээ холбооны улс биш шүү дээ. Тэгэд одооний энэ яг энэ мажистор болгоод 76 хуваагаад ингэсэн энэ болвол ерөөсөө яг ингээд түүхтэйгээ утгаад аваад үцэх юм бол манжийн үед тус тусд нь ингэж уул нь бол Чингис хаан жалганы үзэл Чингис хаан гарч мянган мянгал уулна гэж бүгднийг холиод үндэстнийг бий болгосон шүү дээ. За нэг цөөхөн тохиол тухайлбал одоо Урайн хаан зилэнд ч юм уу яг өөрийнхөө хүсэлтийн дагуу ганц нэг яг тэр өөрийнх нь урайхаагаар нөгөөд бусдын юм бол холж өгсөн баг. Өөрөөр бид нар чинь ийм ийм жаалган алга ийм бишээ энэ чинь нэгдсэн нэг төрт болсон шүү гэдгийг гаргаад мянганыг мянгал болсон. Одоо задлаа айцсан. Тэгээд манжийн үед ингэ задлаад ингэ хооронд нь тэнцвүүлэх гэх. За тэгээд яг социалист орсууд бас бид нар дээр юм хийсэн. Баян үлгийн ховдод байхад нь цаана навчаа тий. Баян үлгийг тусдныг гаргаад яг нөгөөнийг дэр үеийн монголчуудын нөгөөнийг овг овгоор нь салгаж сум момд нэ гэж хуваарлаж өгөөд. Аль болох ингэж дотор нь ингэж тэгээ энэ номдорч түүхч битсэн байна л да. Зорилгын үйл бас тувааг авах гэсэн юм аа гэж зарим нэг түүхч дүгнсэн байхт. Тувач ер нь одоо энэ тагны тувач Монголд дандаа хамт ивжсэн шүү. Тэгсэн чинь ингэж эн чи өөрөө наадалж ингэж. Өөрөө үйл бол дандаа ингэж салах юмуд ингэж хийсэн байгаа байхгүй. Одоо манай сонгуулийн тогтолцоо тэгсэн чи өөрөөснөө мэдээ тэгээд байгаа юм бас мэдхгүй тэгээд байгаа юм. Яг ингэж салахцсан. Дал жалуу. Яг адилхан бид нар сургамж авах гэдэг тэрийг хэлээд түүх харчаад ингэж салгаад татсан. Монгол улсад энэ бол яг нөгөө нэг ойрын зайны Агшин зуурын хувилдааны чанартай тийм тэгээд тэндээс хоёр шиг хэрэгжилсэн. Тэгэхээр хэрвээ энэ нэгдсэн улсаар нарах юм бол Монгол улсад пропорционал тогтолцоо зайлшгүй хэрэгтэй. Пропорционал нэгүүд ядсан томсгосон тойрог тийм ядаж томсгосон тойрог. Тэгээд тийм том байж ийж нэгдүгürt энэ улсын хөгжлийг цогцоор нь хардаг хүн сонгогдох боломжтой бол. Хоёрдугаарт яг энэ цогцоор нь хардаг гэдэг чинь мэрэгжлийн хүмүүс тухайлбал боловсролын асуудал ярьдаг хүн сонгогдох боломжтой. Та одоо боддоо боловсролын том реформ хийе гэж бодож байгаа хүн жижигсэн тойрог дор очиод юу ярих юм бэ нөгөө сургууль цэцэрлэг барих ажихуйн чанартай юм ярихаас биш тэр яриаг чинь сонсох тийм боломжгүй болох чинь сонгуулийн тогтолцоо өөрөө угаасаа сонгуулийн хууль гэдэг бол угаасаа эцэг хууль гэж яригддээ шүү дээ тийм нөгөө үндсэн хуулийн дараагийн үндсэн хууль бол яаж төрийн байгуулалт ямар байхыг зааж өгөөд тэрийг хэрэгжүүлдгийг сонгуулийн хуулиар тавьж өгдөг. Тэгэд ийм гихмичлэнгээр бид нар энэ дээр одоо энэ дээр ч гэсэн сонгуулийн тогтвортой гэж байгаа шин гүржин жишээ би сая гаргаад тавтал ингээд орж иж очиж тээ. Төрийн албаны шинчил гэдэг. Ингээд энэ зовлон ерөөсө хүний зовлон айтлах байгаа байхгүй ямар улс юу гэдгээс хамаад авилахтаа тэмцэл либерал хувьс бол нээлттэй байдал гэдэг ингээд. За хүн нам гэдэг ч одоо юу штэ ийм боловсролтой мэдлэгтэй чадвартай гадаадд сургууль соёл эзэмшсэн гадаадд одоо ажиж амьдэрдэг ийм олон хүн байдаг гэсэн. За ийм одоо юу гэдэг чинь ер нь одоо ийм иж дүр төрхгүй те ийм байдаг те. Тэгэхээр таныг бас Англид бас нэлээд удаа сурч ажилласан гэж сонссон. Та өөрийнхөө тухайд манай үзэгчдэд бас танилцуулбал. За тий би 1991 онд энэ Монгол улсын дэргэд гүнзгийрүүлсэн сургалтад сургууль гэж байсан. Тэрний математикийн ангийг төгсөөд тэгээд ер нь 98 оны 1 сараас 2008 он хүртэл 10 жил Англид сурч ажиллаж амьдраад тэгээд эх орондоо ирсэн. Ер нь
мэрэгжлийн хувьд гэх юм бол суурь мэрэгжил бол математикч мэрэгжилтэй. Тэгээд бизнес санхүүгийн чиглэлээр MBA хамгаалаад тэгээд ер нь цаашдаа актуарч гэж нэг энэ санхүүгийн эрсдлийн нэг нарийн мэрэгжлүүд ийм мэрэгжилтэн болсон. За сүүлдээ үнэлгээчин боллоо. Бизнесийн үнэлгээ хийдэг, санхүүгийн шинжилгээ хийдэг. Тэгээд яг энэ утгаар дөнгөж нөө 18 оны өнгөрсөн 11 сард үнэлгээний олон улсын мэрэгжлийн байгууллага RICS гэж Royal Institute of Chartered Surveyors гэж байгуулагдсан. Тэрний гишүүн бас одоо Монголын анхныхан хүн болсон. Ийм мэрэгжлийн хувьд бол за баярлалаа. Мэрэгжлийн хувьд бол ийм мэрэгжэлтэй хүн. Аа яг мэрэгжлийн гэж өөрийнхөө өдрийнхөө хоолыг олж идэг, ажиллаа хийдэг. Юуны өдөрт мэн ажиллая. Тэгээд энэ үдэн дээрээсээ одоо юуны одоо хобби гэх юм уу юм байна л да. Мэдээж мэрэгжэлтэй ойрхон болохоор даатгал, ялангуяа нийгмийн даатгалын тогтолцоо эднэрийг илүү судалсан судалгаа шинжилгээ хийдэг. Энэ хөгжлийн бодлого, ер нь үндэсний хөгжлийн үндэсний хөгжил гэж юу яригдэад байна гэж. Бид нар угаасаа бизнес сургуульд байхад ч Майкл Портер бас улс төрийг шинжилж шүү дээ, давхар тий. Тэр талаас бас угаасаа нөгөө MBA сурч байхдаа ч гэсэн тэр одоо үндэснүүдийн өрсөлдөг чадвар гэдэг Майкл Портерийн бүр нэг ном жишээл зүгээр хичээлэн дагуу орж ирсэн маш сонирхолтой санагдсан судалгаа гэсэн. Тэр утгаар энэ хөгжлийн асуудлыг ер нь сүүлийн үед ялангуяа тэг хүн чинь сонирхдаг юм аяхан уншаад ядарснаач мэдхгүй тийш орчихдаг тийм байдлаар ер нь би нэг ийм хүнэлдэ тий. Тэгээ Манчестерт их олон жил болсон. За Англид одоо олон жил би одоо бас хөүлэн сонирхдаг. Одоо бол жинхэнэ одоо үүдгээ ингээд аврагуудын лигийн тоглолтууд хэд явж байгаа ш. Одоо сүүлд одоо шилдэг шигшэн 8 баг үлдсэн. Шигшэн 8 баг үлдэхэд бол Англид 4 баг үлдсэн байна. Манчестер Юнайтед, Манчестер Сити, Ливерпул, Тоттенхэм ба 4 баг үлдсэн. Тэгээд энэ бол Английн түүхэнд их том дэвшил гарч байгаа хөүлэн үү тий. Тэгэхээр ерөнхийдөө биений үсэг хараад ивэхтэр бол энэ одоо би хараад авах зүгээр би зүгээр нэг зүгээр нөгөөдөл сахад энэ бол хөлөмб гэдэг бол ерөөсөө ангачуудын хувьд бол бүх юм шиг байгаа тийм. Энэ бол энийг бол одоо бүгдээрээ үздэг сонирхдаг. Энийг хэлээ одоо баг амьдралаа зориулахд баг бэлэн шиг хөө гэж хараад авахгүй зүгээр тийм. Тэнд амьдарч байгаа хүмүүс яг тодорхой хугацаанд байсан. Тэгээд зүгээр энэ багууд ягаад их сайжирсан бэ гэдгийгсэн чинь би ингээд хардлаа гэсэн чинь энэ маш мундаг Пеп Гвардиола гэж мундаг тасалж болгочийг Манчестер Сити өөртөө авлаа. 3 жилээ болж байна тий. За Пеп энэ ингээд Юрген Клоп гээд Боруссия Дортмундын Германы их сайн тасалж болгочийг Ливерпул авснаас хойш өнгөрсөн жил аврагын лигт финалдлаа. Одоо бол бас шигшээ найд үлдсэн явж байна. За тэгээд дээр нь энэ Почеттино гээд ингээд Аргентины их мундаг тасалж болгочийг Тоттенхэм аваад одоо ингээд лигт 3 дугаар байранд бас аврагын лигт үлдсэн байж байна тий. Тэгэхээр Манчестер Юнайтед гэхдээ одоо сая Жозе Мориног явуулаад тэгэхээр нөгөө Оле Ганнер гэж одоо Норвег өмнөх тоглож байсан авсан тий. Аа одоо ингээд айгу амжилттай явж байгаа. Би тэгээ бодоод авах энэ одоо юу гэхээр бол энэ юу байт юм бэ? Аа энэ тасалж болгоч буюу хүн айгу чухал юм байна тий. Удирдлага. Би бол удирдлага гэж шүү дээ. Тэгэхээр манай улсын хувьд би бас хараад авахгүй. Тэгэхээр манай улс одоо ингэдэг удирдлага дээр алдаад байгаа учраас суугаад ингэж хараад авахгүй тийм. Тэгэхээр ингэж хөлмөө зөөрлүүл тийм. Тэгээд удирдлага ямар чухал юм харуулад байгаа байхгүй. Та бол намайг утгаад яг одоогийн байдлаар бол хөлн бүг мундаг сайн мэддэм бүх засалж байгаа чинь хэлээд. Би 98 оны 1 сард утсан 99 онд Манчестерт байсан. 99 онд их Манчестерийн хувьд их чухал сонин жил болсон юм. Хөлмөгийн хувьд. Манчестер Юнайтед аврагын лиг төрүүлээд FA Cup-та төрүүлээд тэгээд Премьер Лигт төрүүлээд 3 цумыг зэрэг авсан анхны баг болсон. Тэр Английн баг уу тасан. Тэгээд тэгэхэд одоо юу гэдэг тэгэхэд одоо хамгийн сүүлд финалийн тоглолт нь Баяр Мюнхтэй. Одоо таны хэлгээрээ Баяр Мюнхэн тийм. Тоглоход цааны тэр ярьж байгаа тэр Юнайтедийн дасгалжуулагч тэр очсон гэсэн. Олег Соша Гана Соша гэж байна. Соша. Соша чинь тэр 90 минутын дээр 1-0-оор хожигч чадсан байхгүй. Тэгээ сүүлийн нөгөө цаг сонголтын дээр 2 гол хийсэн нэг нь Соша хийгээд нэг нь Тедди Шерингам хийгээд төрүүлжсэн байхгүй. Тий, тэр тэгээ тэр яг тэр төрүүлхийг нь үзэж манай ихнэр битэр гадаа явж байгаад Манчестерт явж байгаад тэр хүмүүсийн тэр баяр багтал одоо бид нар би ирсэн юм харааг байсан. Сүүл тэр харсан шүү. Монголд ирээд 2008 онд ирсэн чи яг ирээд нөгөө төвшин баяр авраг тий. Анхны медаль авахд монголчууд нэг яаж бүгдээрээ бусад бүх юмыг хайж байгаа тий. Яг нэг одоо нэг үндэсний ижилсэл гэж байдаг бол яг тэрийгээрээ яаж баярлаа тий. Тэрэн шиг тэр Манчестер хот тэрээ. Гэхдээ яг тэр тухай Сити бол нилэн тийм Юнайтийнхаа ботход бол нилэн одоо доор лигдсэн. Премьер лигт байгаагүй. Тэгэхэд
Тэр их мэдрээд ерөөсөө тэр хөлөмб гэдэг нь ч хүссэн хүсээгүй тэнд одоо 10 жил болохдоо орсон л 2008 онд шил ингэжсэн байхгүй ингээд годомжинд ингээд яхад ингээд машин хооронд жижигэн жижигэн шүргэлтгэхэд зүгээр зүгээр гээл найзаа зүгээр зүгээр гээл хоорондоо яваад цагдаа нар нь болох дээр ингээд жоохон ингээд хүмүүсийг за зүгээр айтахаа яваараа гээл ингээд Монгол улс ийм өвтэй найртай байсан байхгүй. Тэгэхээр тэр үеийг тэр үеийг ингээд тэр их тэр их ингээд Монгол улс ялд байгдсан байхгүй. Ялд. Тэгэхээр одоо бол Монгол улс төрийн хувьд ярих гээд байхгүй. Улс төр Монгол улс төр ямар өнөөдөр ямар хэрэг манай улс төр бол дандаа ялгдж байна. Маш чадваргүй баг тоглож байгаа даа байхгүй. Баян одоо улс олон улсын гэрээн дээр ч ялгдж байна тий. Улс орны хэмжээ хамгийн гол нь чинь хэн баярлах хэрэгтэй ингээд тэр Төвшин баяр одоо төрүүлж байгаа хэрэгтэй адилхан тэр зүгээр дэмжиж байгаа юмс баярлах хэрэгтэй. Тэгэхээр фараад байх. Тэгэхээр манай Монголын ард хүмүүс баяр чадахгүй. Одоо манай Монголын ард хүмүүс бол одоо юу гэдэг ийм баяр баясгалантай байх нөхцөл болчиход байгаа юм. Одоо ягаад гэвэл энэ багны амжилт нь хөрөхтэй шүү дээ. Засгийн газар гэдэг нь Монголын төр амжилт байгуулаад тий ингээд ард хүмүүс баярлуулах хэрэгтэй. Хизээч баярлуулдгүй юм төртөө болчиход байгаа юм. Тэгэхээр би одоо харж байгаа юм ерөнхийд нь энэ 2020 онд нэг юм бас баярлах юм гарах юм болов. Бас нэг тийм болох юм болов уу гэж хараад энэ цаг наашлаад байгаа юм хараад байгаа байхгүй. Тийм яг одоо хөлөн бүрүүгээ буцаад орох юм бол яг таны хэлж байгаа ажилсан ажилт бол наа минийхтэй ч гэсэн нийлж байна тийм. Хоёлаа нэг нийлж байгаа би нэтэр бүгдийн үнийн мэдчлээ гэж хэлэх хайшаа тийм. Юу гэхээр манлайлал дасгалжуулагч бол маш чухал. Одоо тухайлбал хэрэг тоглоч чухал. Тэгэхээр манлайлагч нь одоо сайн манлайлагч байх юм бол тэр чинь бас их тогтвортой байдаг их сонио. Одоо Английн тэр мундгууд жишээлбэл Арсен Венгер гэдэг тэр Арсеналын Хоёр хэдэн жил байсан. Алекс Фергюсон 1986 онд ирээд 2013 он хүртэл байсан. Тэр их бүх том амжилтыг чинь тэр хугацаанд авч ирсэн. Тэгэхээр тэр хүн бол юу гэдэг вэ гэхээр манлайлагч бол асуужуулагч бол одоо улс төртөө зөвлөх юм бол тэнд хин орж байгаа сонь юм биш байхгүй. Хаанаас хэнийг авчирч байгаа. Тэр намайг тэр байх ч одоо бодлоо. Тэрнээс байх ч одоо дотлогч одоо бидний мэддэг Дэвид Бекхэм тэгээ одоо зөвхөн англи юм биш шүү дээ. Одоо тэр хамгаалагч нь Пит Шмахл гээд тий Дани. Дани. Тий хүн байжсэн. Сошач өөрөө юу нэр Норвег. Кимчлэн тэр ус хамаагүй. Тэрний дараахан 2000-ад оноос үлээд Ван Нистлрой гээд дач. Ихэд тэр тэдний зорилго нь бол ерөөсөө тэр нэг фанудаа баярлуулах байхгүй. Тэгэхээр ялж яж баярлалаа шүү дээ. Тэгэхээр трийгэл тэр багаараа тэд нар чинь хамгийн сайн үүсгэж байгаа. Тэгэхээр монголчууд ч гэсэн одоо юу гэдэг 20 оны сонгуулиар яг энэ үндэснийхэн бидний хүсэж байгаа ямыг хийж чадах ийм багийг л гаргаж ирэх хараасаа гэж. Эн чинь бас юу гэдэг нэг одоо эн тэн хідэн хүмүүсийн яриа гараад ирдэг юм биш л биш байна л да. Юу харж яхад бол үндэсний хүсэл гэдэг чинь энэ хүслээ ойлгоод тухайлбал нэг хүн 50,000 төгрөг өгөөд энэ хүн саналаа өгчөрөө гэхэлэр өгөөд байл энэ асуудал хизээ шийдэгдэхгүй байхгүй. Тэгэхээр бүгдээрээ эн чинь ерөөсөө нийгмийн асуудал гэдэг нь харагдаад байгаа. Ерөөсөө монголчуудын өөрсдийнхээ асуудал болчиход байгаа. Тэгэхээр энийг энээсээ цаанд авч гараад яг л бид нарт баяр баясгалан. За энэ хөлөмбгийн үед ялд авчиртнаа шүү. Биднэрээд бол нүгэл яриад байгаа хүн төрлөختний рүү хүсдэг арай амар амгалан тий тодорхой аз жаргалтай байх энэ юмыг жоохон ойртуулах ийм баг гарч ирээсэ гэж хүсээд үүнийхээ төлөө сонголтоо хийх юм бол энэ ус ерөөсөө урагшлаад эхлэх юм бол төрөүний бидний ярьж байгаа битэр яриад байгаа суур бол маш сайн байна. Ерөөсөө одоо бидэнд бол маш жоохон юм хэрэгтэй. За 2016 онд хүн амд ард түм гэдэг олонний тул аягүй итгэжсэн, маш итгэжсэн, рейтинг өсчихсэн тий. За 2016 оны сонгуульд бид нар орч чадаагүй. За яг уу нөгөө энийг ингээд олон талаас нь ярих юм бол бас л өөрөө ингээд бас эн чинь бид нарын нэг төлөвт намын 2 жил гарангийн болсон үйл явдал болохоор олон талаас олон хүн одоо өөрийгөө зөвтгсөн болсон тийм зөндөө юм ярьчих واخ. Зүгээр хөндлөнгөөс нөлөөлсөн тий. Нөлөөлөх байх та. Ерөөсөө угаасаа хөндлөнгөөс нөлөөлснөөс болоод гэж 100% хөндлөнгөөс нөлөөлөд ингэчлээ гэж яваад бидний л буруу واخгүй. Бүх амьд бодгаал одоо юу хийдэнт бүгдэнд бизнес ч юу ч бод хөндлөнгөө хөндлөөс дандаа л нөлөөлж байгаа шүү дээ чи. Тэгэхээр тэрийг давж байгаа чинь хамгаалж чадаагүй гэдэг нь тэр талаар бол бидний буруу л да. А зүгээр яг ингэ дотор нороо харах юм бол одоо тийм асуудал бол байхгүй. Одоо юу гэдэг тухайд бол үндсэндээ одоо найдлаа дарахтаа нэг хэсэг болоод Ганбаатар одоо Монголд явсан намын дэд дараа Ганбаатар дарахтаа нэг хэсэг болоод ингэж байсан. Одоо бол хууль ерсөн нэг цул одоо өөрөөр хэлбэл бид нар тэр хүмүүс чинь бүгдээрээ өөрсдөө өөрөөр ихе замыг хөөчлөө тий одоо Ганбаатар маань Монголд төсөлт намын дэд дараа бол сая ерөнхийдөө нэр дэвшээд чамгүй амжилт үзүүлээ шүү дээ ер нь тий мундаг ингээд амжилт үзүүл улс төрчийн хөвд явж байна. Олон залуучууд байгаа одоо бид нар сайхан ч гэсэн яригдсан дээр Алтан Дорндын Гамбол бид нар гээд бид нар бол одоо ингэж байгаа. За энэ тэр залуучууд бүгднгийн нэрийг хэлж одоо дуусгахгүй тийм ээ. Өөр өөрсдийнхээ чиглэлээр амжилтаа сайн яваасаа л гэж одоо хүсэн шүү дээ. Одоо өөр юм байхгүй бид нар чинь энэ бид нарыг гаргаж ирсэн монголчууд бие биенээ хайрлах хэрэгтэй гэдэг нь нэг үндсэн юу юм.
одоо үзэл санаа юм. Тэгэхгүй болвол зүгээр хамгийн наацхан бодоо данзангийн хэрэг дээр очихт л бид нэс сургамж авах байгаа юм. Хоёр Монгол хоорондоо тэмцэлтэд тэр тэмцэлгүй юм гэж байхгүй тэмцэлгүй яах вэ? Гэхдээ эцсийн үр дүндээ хизээч хождгон байна гэдгийг харж байгаа. Тэгэхээр бид нари одоо бол хүн нам дээр найдлаа дарахдаа дорчхонд өдөр цөвлийн дараа өдөр цөвлийн таван гишүүнтэй мөнгө соёл зол жаргалтай би ерөнхий нарийн бичгийн дарга гэдэг ингээд энэ дүрмдээ чинийгээ тусгаа дээд шүхтээ өгч бүртгүүлээд хууль ёсныхын дагуу найдлыг намын дараагаар бүртгүүлээд тамга тэмдэг аваад гэрчлэгээ аваад ямар ч одоо зурчил асуудалгүй болгоод болоод ингээд одоо бид нар улс төрийн намын үндсэн ажил болох тийм ээ бид нар чинь зорж байгаа юм өөрсдийнхөө үзэл бодол дээрээ гаргаж тавиад энэ улс орныхаа монголчуудын хөгжил дэвшлийн төлөө зорж байгаа шүү дээ тийм яг энэ үндсэн ажлаа хийх юм одоо суурин бүрдсэн. Тэгээ 20 оныхаа сонгуулийг хараад сууж байна. Тэгээ маш том одоо үзэл баримтлалын ном гаргалаа. Тэ? За танд баярлалаа өнөөдөр үрдс ирсэнд. За таныг урьсан маш их баярлалаа. Ингээд санаа бодлоо олсонд баярлалаа. Тэгээ танд амжилт хүсье. За баярлалаа. За тэгээ Монгол улс одоо тэгээ Монгол хүний дээдлээд Монгол улс улам хөгжинд бич болдог бай. За ирээл батар шиг. За. За эрхэм үзэгчтэй хамт байсанд баярлалаа. Дараагийн дугаараар иргэн уулзъя. Сэндийн инхбат контрол комендатор нэвтрүүлэг завг гарэг бүр 20 цаг 30 минут.